Өдрөм дөрөв үзэгчдээ Гэгээ Монгол пэйж хуудасаар үзэгч танд хүрдэг Гэгээн Эрүүл Мэнд подкаст шинэхэн дугаараа үзэгч танд хүргэхэд бэлэн болоод байна. За манай өнөөдрийн нэвтрүүлэгт эхнэлсэн эрдэм шинжилгээний үндэсний төвийн одоо Дашима амч маань өргөдөж оролцож байна. За өдрийн мэнд хүргэе танд. Өдрийн мэнд хүргэе. За. Таны ажил тавлаг сайхан. Ажил сайн. Чиний ажил тавлаг. Тавлаг сайхан байна. За эхнэлсээс одоо эмч өрснөх би бас яг нөгөө хүүхдүүд рүү гэж чиглэсэн тий. Ялангуяа энэ одоо нөгөө өсвөр насны хүүхдүүд рүү гэж чиглэсэн мэдлэг мэдээллийг олгомоор байна гэж зориод таныг өнөөдөр подкаст тавьрлаа. Урилгын маань бас хүлээж авсан танд үнэхээр их баярлалаа. Баярлалаа. За, Дашима амч маань би сая таны зүгээр нэрийг хэлээ танилцуулчлаа. Та бас үзэгчдэд өөрийгөө танилцуулахгүй юу тий? За, би хүүхдийн бөөрийн эмч мэрэгчлээ. Одоо их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд бөөрийн зөвлөх эмчээр ажилладаг ийм хүн байна. За, бөөр гэхээр одоо ингээд ер нь ингээд харж байхад гудамжинд явж байгаа хүүхдүүдийг харахаар өвөл цагт ч тэр тий? Зуны уйлдралт ч тэр ер нь одоо яг ингээд нөгөө бөөрө хамгаалсан гэх юм уу? Хувцас хунраа тохируулаагүй юм шиг надад харагддаг байхгүй. Одоо шив өвөл гэхэд л одоо аймгүй нэмгэн өмдтөй явж идэг тий. Зүгээр нэг юм нэмгэн пүүз өмссөн явж идэг. Энийг нь би одоо бөөрийн өвчлөлийн одоо их үүсвэр болж явах үедээ гэсэн юм байдлаар хардаг байхгүй юу? Тэгэхээр яг одоо иргэн миний хувьд тий харахад яг энэ одоо байдал ирээдүйн бөөрийн ямар нэгэн асуудалтай өвчнөд хүрэх үү? За энэ нэг чухал сэдв. Энийг яхаа өмнө цөмөрөө бөөр гэдэг ер нь ямар эргэтэн бай гэдгийг нэг ганц хоёр үйлбэрээр хэлээ те. За бөөр гэдэг чинь бие махбодын дотоод орчны тогтвортой байдаг хангахад хангадаг нарийн зохион бүтцтэй эрхнүүдийн цогц нэгдэл байдаг. За тэгэхээр бөөрөөр эргэлдэж байгаа цуснаас бол түтгэнцэр гэдгийг түтгэнцрийн шүүрлэр ангадаг шээс гэж үүсдэг. Энэ шээсийг нэг зарим хэсгийн эргэж шимж зарим хэсэг үлдэгдэл тэр одоо ицсэн шээсийг бол гадгах шаардлагатай ийм үйл ажиллагаатай эргэтэн. Тэгэхээр бөөр шээс томжуулах эргэтэн тогтолсон гэдэг би сая эргэтнүүдийн цогц гэсэн шүү дээ тий. Тэгэхээр бөөрнөөс одоо шаа давсах руу одоо өссөн шээсийг оруулах шээлээ давсагнаас шээсний сүв. Ийм дөрөв эргэтэн бол бөөр шээс томжуулах замме одоо эртэн тогтлоо. Нэг юм цогц байгаа дээ. Тий. А гэтэл одоо сая таны асуусан асуултан дээр тулгуурлан ярихад ердөө ихэнх одоо бөөрийн өвчний ихэнх хувийг болвол доороосоо дээшээ өсгцэн мэй халдвар эзэлдэг. Гэхдээ энэ нь охтууд эмэгтэйчүүд давмгаа байдаг. Илүү. За тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр но шээсний сүвнээсээ дэше үсэх замаар халдвар орчихно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр шээсний сүвнээс дэше халдвар ороход таны сая асуудаг тэр нэмгэн явах, дорсоо даарах гэдэг бол чухал. Хүүхдийн бөөрийн өвчлөлийн хувьд бол нийт өвчний ер нь тэргүүлэх шалтгаанд бол энэ халдвар ордог. Дорсоо дэше өгсөж бөөр шээсний замын өвчин үсэх. Энэ бол нэгдүгээр номинт ороод байдаг. За манай багш нарын хийсэн судалгаа байдаг. Манай Лусан Тав багшгад манай бүрний зөвлөх эмч байсан ангаах хүний сургуулийн хүүхдийн танхимын багш, академич хүн байсан. Ийм багшийн мань хийсэн судалгаагаар ер нь бүр шээс дамжуулах замын өвчин нийт хүүхдийн өвчлөлт дотроо 3-р айранд ордог. За тэгэхээр өөр бас манай гэлгчм багшийн хийсэн судалгаа байдаг. Одоо нийт энэ яг бактерийн гаралтай өвчний 60% нь бол ер нь 20-40 насны эмэгтэйчүүд өвчлсөн байдаг. Тэгэхээр чи яг юу гэдэг тэр эмэгтэйчүүд охтууд доороосоо дээшээ өсөх халдвараар давмгаа өвчлдэг гэж би сая хэлсэн шүү дээ тий. Тэгэхээр тэр эдгээр өвчнийг ийм тоо баримттыг өндөр байгаа юм шүү дээ тий. Тэгэхээр бол ер нь доороосоо даарах, жиндэх гэдэг чинь бас энэ дороо явна. Тэгэхээр нэг октод төр бол өсөх замын алдар айгүй нэг тухайн нөө биеийн физиологийн онцлогоос шалтгаалаад илүү илбэг байгаад байдаг гэж би ойлгоод байдаг шүү дээ. Хөвгүүдийн хувьд бол арай бага юм уу гэсэн байдалтай. Ер нь ямархуу ийдэг юм бэ энэ харилцаа дээр? Энэ дор дэшийн өсөх алдвар октод хөвгүүд бас нэг анатомийн хувьд бол хэд онцлог байдаг. За хөвгүүд яг бэлгийн божилтын насны хөвгүүдэд одоо би төрөн бүтсэн хэлсэн шүү дээ. Тавсганаас шээсний сүв хүртлэх энэ сувг урт бөгөөд нарийн байдаг. За яг бэлгийн божилтын насанд бол 10-12 см тэгэд насанд хүрсэн
хөрсөн үед нь 14-18 см урт байгаа биз те. Гэтэл октоудад өргөн бөгөөд богино. А 1-2 см байгаад насанд хүрэхэд 3-6 см. Тэгэхээр нөгөө октоуд эмгтээчүүд дамгаална. Дээш өсгсөний халдвараар өвчлөд. Тэгэхээр манай октоуд эмгтээчүүд доороосоо даарахгүй долоо явах хэрэгтэй. За иймэрхүү онцлогуд байдаг. Энэтэй холбоотойгоор бүршис дамжуулах замын бактерийн гаралтай халдвар бол октоуд эмгтээчүүдд бол дамга илэрдэг. За бидний хийсэн судалгаа байдэ. 10 жилийн өмнө хийсэн судалгаагаар бол судалгаанд нийт тамрагдсан хүүхдийн те ер нь 33.5% нь бол 11-17 насны октоуд байгаа. Тэгэхээр энэ өвчин бол яг нэг өсвөр наснд те. Яг бэлгийн бодлогын наснд ихсэж байгаа үсттэй те. А дараагийн нэг юу нь бол 0-3 нас. Нөгөө хүүхдийн дархлал султтай холбоотой ханиад том байн хүртэлтэй холбоотой тэгэхээр нөгөө памперсын хэрэглээ те. Энэ бас нөлөөлдөг. Тэгээд сая 23 оны бас өөрийнхөө тасхийн нийт үйлчлэлийн бүтцийг авч үзэхэд бас л нөгөө энэ доороос дээш өсөх замын бактерийн гаралтай халдвар бас тэргүүлж л яваа. Нийт хэвтийн эмчилүүлсэн хүүхдүүдэд 20% нь. А гэтэл манайд бол бараг 18-аас 20 төрлийн онширх хүүхдүүд эмчилэн хэвтийн эмчилүүлсэн байгаа ч зөвхөн бөөрийн тасагт тий бөөр дотоош шүрдлийн эмгэг судлалын тасагт. Тэгэхээр бол 18-аас 20% гэдэг чинь бас өндөр тоо байгаа юм шигтэй тий. За тэгээд насны хувьд авч үзэхэд 11-аас 17 насны октод дамга хүчилсэн байгаа. А 1-с 3 насныхан дараачийн юмд орж байна. Тэгэхээр үүтэ энэ бол яг тэр онцлогтой холбоотой. Тийм байна. Тийм үчил байгаад байна. Тэгээ бас яг одоо онцлогтой нэгдүгээр тас онцлог байгаад байна. Тэгээ тухайн хүүхдийн тий нас хүсгээд онцлог байгаад байна. А дээрэс нь бас одоо хувийн одоо ийм одоо энэс чинь бол урчлын сэргийлэх боломжтой өвчин гэж би хараад байгаа штеп зүг юм чи. Тий. Энэ бол урчин сэргийлэх боломжтой өвчин. За альва нэг өвчнийг үүсгэхэд нөлөөлөх хүчин зүйл шалтгаан гэж байдаг. За энэ өвчнөөс өвчнийг үүсгэхэд нөлөөлөх хүчин зүйлүүд байна. За нэгдүгээрт нь одоо тухайн хүүхдийн биед байгаа ямар нэгэн архаг өвчнүүд. За энд юу яах вэ? Хүйсэн болчирхаа өвчин. Хамар залгуурын хоолон өвчин те. А чихний дээд төрөвсөл тэгээд гид сододны замын өвчин, шүд цоорх өвчин эдгээр өвчнүүд нөлөөлдөг. Тэгэхээр одоо эдгээр өвчнүүд бол хүүхдэд маш олонтой тохиолддог. Ялангуяа бага насны хүүхдэд тийм шүү дээ хоолоо байсгээл өвдчихдэг. Тийм байнгын амьсгалын дээд замын өвчнөөр өвчлөдөг одоо манай ахны том уу гээл том төсд өвчин гээл тий. За тэгээд бас нэг нөлөөлөх хүчин зүйл бол ер нь шимэгч орхой өвчин их ордог. Тий. Одоо нөгөө манайхнаар нөгөө цагаан орхой өвчин шүү дээ тий. За тэгээд дараачийн нэг нөлөөлөх хүчин зүйл бол яг уу бөөшөөсний замын гач хөвчлүүд. Сүүлийн үед ердөө ганц бөөшөөсний замын гач хөвчл биш маш эргэцэн системийн гач хөвчд бол нэлээд их гараад байгаа гэж яриа л байгаа шүү дээ тий. Зүрхний одоо эрүүн дүрний гэдэг юм уу тий. Тэрнтэй адилхан бас бөөшөөсний замын гач хөвчлүүд их байдаг. Бас бид нарын хийсэн 10 жилийн өмнө хийсэн судалгаагаар бол нийт судалгаанд амрагдсан хүүхдийн 26.8% нь бол бөөшөөсний замын гач хөвчл байсан. Тий. Одоо ч гэсэн ингээд бөөрийн дутагдлаар өвчлөсөн бөөрийн архаг дутагдлаар орсон хүүхдүүдийн ингээд харахад бас ихэнх нь л бөөрийн гач хөвчлийн улмаас бөөшөөсний замын тэрэг ирт очлоогүй хажуу одоо тутагдлаар орсон байна. Ирэх тохиолдлууд бас цөнгүй байгаа даа гэхгүй юу. За дараачийн нэг нөлөөлөх хүчин зүйл нь бол ер нь имийн цогцгүй хэрэглээ. Ялангуяа антибиотик тэгээд стероид ус үрслийн эсрэг юм гэдэг чинь нөгөө ибупрофен, парацетамол гэл тээ. Яг одоо нөгөө ханиадны улиралд чинь хэрэг чинь бүр замбрааг өргөх юм шүү. Тэгэхээр чи юу гэсэн үг гэвэл юу гэдэг эмчийн завраар л хэрэглэх ёстой. Хэрэглэн тээ. Гэтэл эмчийн завраар хэрэглэх ёстой. Манайхан дураараа атехас ороод аваад хөөх талуурсан гэл тээ. Бараг зэрэмд хугаад авчихсан. Тий, тэгдэг. Тэгэхээр бол эдгээрүүд бол бас их нөлөөлдөг манай бөөшөөсний замын өвчлөлт. Ганц бактерийн гаралтай халдвар биш бусад өвчлөлт ч гэсэн бас нөлөөлдөг. Тэгээд чи нөхцөл бол ердөө нөт бодисын сэлсэний юмгууд одоо хүүхдүүд маш их илүүдэл жинтэй байна, тархалт их байна. Одоо бөөрийн өвчний үед аваад үцхэд бол шээсээр нь маш олон төрлийн давсууд их гарч байна тий. Энэ бас бид нарын буруу хооллолт холбоотой шүү дээ тий. Тэр үнтэй холбоотой.
дараачи бас чухал нөлөөлөх хүчин зүйл нь нэрдэ охтын ялангуяа нөө өсвөр насны охтын нөгөө шээсний доод замын алдвар сэргийлэх хэрэгтэй. Эрүүл давхын дэглэм одоо буруу байх. За жишээ нь одоо хүүхдийн бизнесийн дараа одоо хойноос нь урагшаа чиглэлтэй бэлэг эрдний арчих энэ чих буруу те нөгөө шээснээс үү нөгөө охтын өтрөөлөө тэр хойно байгаа бахрыг оруулаад байж штэ те ийм маягтай тэгээ памперс удаан хэрэглэх те тэгэд нөгөө бэлгийн бочлтын насан дээр охтуудын нөгөө биний мэрсэн үед бол те ариун цэврийн дэгдмийг маш сайн сахих ёстой те эдгэрүүд бол тэгэд жирэмсэн ээжүүд бол жирэмсэн үедээ бүр шээсний замын бактерийн гартаа халдвараар өвчлсэн тохиолдолд бас нөлөөлөх бас шалтгаан байж болно. Тийм учраас ердөө эрүүл ээжээс эрүүл хүүхэд авахын тулд бид нар бол охтыг бол бэлгийн бочлтын наснд нь бага наснд нь эрт үед нь тийм эрт үед нь альбаныг өвчнийг эрт оншилж эмчилчих ёстой. Ялангуяа манай бүр шээсний замын юм гэхтэй. Тийм эмчилчих ёстой байхгүй юу? Оншилж эмчилчих ёстой. Тэгэхээр иймэрхүү нөлөөлөх хүчин зүйлүүд байдаг. Ер нь энэ бүр шээс дамжуулах замын бактерийн гаралтай халдварчин гурван замаар л одоо үстэй. А нэгдүгээрт нь бол цусаар энэ яг бусад эрэгтэнд байгаа ямар нэгэн эмгэгийн улмаас те цусаар дамжина. Хоёрдугаарт нь бол ердөө хөсөх замын халдвар сайн миний яриад байгаа хөсөх замын халдвар. А гуравдугаарт нь тунглын зам энэ бол хайцсан ховор байдаг. За хөсөх замын халдвар ихээр охтуудад бол доогуур бэлгийн уруулын өрөвсөл, бэлгийн уруул өтрээний өрөвсөл, шээсний сүвний өрөвсөл дэш өсөн явж штэ те. Тэгээд давсгын салсдын сасд болон булчинлаг давхаргын өрөвсөл тэгээд дэше нөгөө бөөрөө аваачиж өрөвсдөг. Энд өвчнөл одоо манай яг бөөс шээс дамжуулах замын өвчнүүдийн дотор төрүүлэх баримтлал яваад байна шүү дээ. Та түр хэлсэн нэг 10 жилийн өмнөх судалгаан дээр одоо яг л энэ насны те яг л ийм шалтгаантай байсан 10 жилийн дараач гэсэн дээр бас яг адилхан байгаад байна гэж ярьж шүү дээ. Тэгэхээр яг ингээд 10 жилийн зайтай хийгдчихэж байгаа энэ судалгаан дээр нөхцөлөд л яагаад ингээд яг л одоо нэг хэвийн тэ үзүүлэлт нь яг юм нэг байр эзлээд ингээд байгаад энэ яг юун дээр болохгүй байгаа гэдэг тэ хэн нь хаана юуг анхаарах хэрэгтэй болчиход байна. За тэгэхээр нэгдүгürt нь бол ердөө иргэдийн эрүүл мэндийн боловсралтыг сайжруулах эрүүл мэндийн боловсрал олгох хэрэгтэй. Иргэдэд ялангуяа ээжүүд, эмэгтэйчүүд, насанд хүрсэн одоо эгч нар тий тэр доо бага насны хүүхэд тэр бага насны тэр жоохон охтууд та бол анхаарах хэрэгтэй гэсэн үг байхгүй юу? Одоо 1-0-с ер нь за 8-10 насны охтуудууд бол харгирийн анхаарал тавиад байдаг тий. Тэгдэг шүү дээ. За доороо ичл одоо бас шээсний дараа бэлгэрхтний нугаах ч юм уу. Тэгээд өрдөө нөө бэлгийн бочлтын нас гэдэг чинь 10-аас 17, 18, 19 шүү дээ. Тэгэхээр бэлгийн бочлтын нас нь тэр анхаарал сулрна. За ээ даасан гэж одоо орхитдаг байж магадгүй тий бас. Аа тий орхиж болно. Тэгэхэд охтууд ч гэсэн ичимхи болно. Нөгөө биний имэрж байгаагаа хэлэхгүй ч юм уу доошоо бэлгэрхт нь улааж үрвснэ хэлэхгүй. Аа тэгэхэд энэ насан дээр охтууд их гоёх готтой одоо төрүүчийн ихний асуулт нөгөө нэг доороосоо даадаг жинддэг тий. Аа эдгээр тэр анхаарах хэрэгтэй байхгүй юу да. А тэгэл одоо доороо жил дотор өмд ямар дотор өмд сонгох юм. Тэ даавуу материалтай юу нейлон тэ одоо аль болох гоё байх гэж одоо энэ дээр л бол бас ер нь өсвөр насны хүүхдийн эрүүл мэндийн өсвөр насны хүүхдүүд бас эрүүл мэндийн боловсралтыг олгох хэрэгтэй. Тэгэхээр энийг хэн олох вэ гэвэл ердөө нөгөө сургуулийн эмч нар нөгөө эцэг эхчүүд л байхгүй ээж нар байхгүй тэ. За тэгэхээр бид нар бол ингээд ер нь дэлхийн бөөр хамгаалах өдөр гэж 3 сарын эхний 7 хоногт болдгийг тэр үед одоо манай тасгийн хам бол хидэгдэн сургууль дээр сургуулийн ахлах засны хүүхдүүдэд энэ талаар бол сургалт явуулж байсан бүр үзүүлэн зурагтай айгүй туртаа хүлээж авдаг зарим охтууд ирээд юм асуудаг тий. Тэгэхээр ер нь энэ өвчнөөс сэргийлэх гол юм чинь л доороосоо дэш үсэх замын халдвар энэ хэн туслагч вэ нэг номерт ээж нар ихчүүд багсаа штэ охинтойгоо илэн далангуу найз хэмжээнд те харилцах хэрэгтэй те харилцах хэрэгтэй те за бэлгэртнэ ингэж угаагаараа доор ээж урдаас нь хойшоо чиглэлтэй шүшүүрээр угаан сууж угаан шүү биний юм ирсэн үед өдөртөө одоо тэдэн удаа тэдэн цагийн зайтай ариун цэврийн хэрэгдээ солиороо бэлгэртнэ ингэж угаагаараа доороосоо даарахгүй яваараа гэдэг иймэрхүү одоо эрүүл ахуйн цөвлөх хэрэгтэй. Тэр их хин ихэлж үү ердөө нөгөө нэг гэрт байгаа эцэг ээж нар л өгөх хэрэгтэй байхгүй юу? А тэгтэл одоо
манай эмнэлгийн салбарт бол охтын эмчлэгдэх чинь бас айгүй чухал мэрэгжил. Манай их нэгсийн зүгт охтын эмчтэй, өсвөр эмчтэй ийм үед нь тэр эмч нарт ирж үзүүл зөвлөгөө авах хэрэгтэй. Бид нарт бол ямар тохиолдлууд ирэх вэ гэвэл одоо даур их улаалт их байна. Бэлгэрт улааж байна. Ялгацс гарч байна, тэ? Мандашхан мохоо олоод байна. Үйтэй ч юм уу, тэ? Тэгэхээр шээсэн шинжилгээн дээр нөгөө бактери их гарсан, цагаан эс гарсан энэ үед бид нар руу ханддаг. Тэ бид нар нэг үе бол өгтөө үзлэгээ хийж л байлаа. Тэ. Тэгэхээр ердөө энэ сургуулийн эмч айгуу чухал гэж би бас боддгий. Тэгэлгүй яах. Сургуулийн эмч ердөө энэ ер нь өсвөр насны охтууд өсвөр насны хөвгүүд ч гэсэн эрүүл мэндийн зөвлөгөө өгөх ёстой шүү дээ. Хөвгүүд ч гэсэн адилхан шүү дээ. Одоо жишээ нь хөвгүүдийн нөө нэг шээсэн сүвийг тойрсон арьс эргээгөө өгдөг шүү дээ гүцэд. Тий. Нөгөө шамрах. Тий, шамраагүй шүү дээ. Тий, фимоз гэдэг тий. Энэ бол 93 нас хүртэл энгийн үзэгдэл физиолог гэж ярьдаг байсан. Одоо тэгээд зарим тохиолдолд 5 нас л гээд байгаа. Тэгтэл 4-5 тавтай хүүхдүүд бол хойшоо шамраагүй шээсний сүв нь өрөвсчихсэн. А гэтэл бэлгийн боочлтын наснд өсвөр насны зарим тохиолдолд хүүхдүүд банднаар хүүхдүүд орж ирч үзүүлдэг. Тэгэхэд нөгөө эргүүлээгүй. Тэгтэл нөгөө тэр эргээгүй тохиолдол чинь дүл шийн, дутуу шийн, тасалдаж шийн. Тэгэхэр тэр завсар чинь тэр шээсний үлдэгдэл ороод тэнд ингэ өрчээд тэр бүр ингэ наалч гэсэн орж иржсэн тохиолдол бас байдий. Тэгэхэр бас ер нь ганц охин өсвөр насны хүүхэд ч гэсэн аав нар нь те ээж нар нь за ингэж угааж гараа зарим ээж нар айгу мундаг ИБ хүүгийн ха бэлэг эртнийг тэр энэ арсын дандаа хойшин шамдаж угаа гэж хэлдэг зөв гээл те тий тэгэхээр ер нь ихэнхтэй бол ихэнх нь тэр талын дадал жаншил юм мэдхгүй тийм учраас одоо сургуулийн эрүүл мэндийн боловсролт олгох хичээл ордог жоохон ямар хичээл ордог нь бид нар миний хувьд бол мэдхгүй байна те А эмч нар мэрэгжлийн хүүхдийн эмч байвал их зүгээр тэгвэл тэд нарт бас тэмхүү наад захын те зөвлөгөө өгвөл бас энэ халдвар багсан штэ тэм штэ те хүүхд одоо эрүүл мэндийн мэдлэгтэй аль л нөгөө баг наснаасаа эрүүл мэндийн зөв дадал хөвшөлтэй вэ нэрэдүүд нөгөө актер өвчин дуулахгүй байх юм боломжл бүртээд ээ гэж ойлгоод байгаа штэ ер нь бол те за тэгээ сая би нэг нөлөөлөх хүчин зүйл дээр нэг бас нэг юм дутуулсан байна ердөө хүүхдийн дархлал сулрах ерөнхий бие эсрүүлсэл сулрсах энэ үед бол энэ өвчин бас өсөх нөлөөлөх хүчин зүйл нь болдог. Тэгэхээр ердөө манайхан чи одоо сүүлийн үед ингэх дархлаагийн дэмжиж байгаа нэгэд маш замраагүй их юм өгнө. Витаминууд. Тэ? Ийм витамин, тийм төрлийн витамин энийг уучих энд биенсээ гэхэл тэрчлэн ч юм болгоод байгаа. Сэргээрээ бас бүрийг бас их өрөвсүүлнэ. Тэ. Одоо би түрүүн шээсэрэх давс харах гэж хэлсэн шүү дээ, тэ. Энэ бол ердөө замраагүй эмийн хэрэглээтэй хоол хүнстэл холбоотой шүү дээ. Тэ. Энэ тгээ яванда бүрэ хоёрдогчоор өрөвсүүлээд бас л тэгээд нэгэн гаралтай халдвар болдог. Тэгэхээр эмийн цогцтой хэрэглэн дээр бас ард хэрэг жоохон анхаарах ёстой. Бас л нэг эрүүл мэндийн боловсролт бол эмийн цогцтой хэрэглээ бол чухал шүү дээ, тэ. Айл болгон л эмийн санта. Тэр дотор ямар юм байна, тэ. Ямар юм бэ? Юу байх ёстой юм, тэ. Тэ. А хүүхдийн дархлааг дэмждэг эм гэж өрдөө байдгүй. Тэ. Хүүхдийн дархлаг яаж юм дэмжихүү? Эрүүл ахын зөв дадал жаншил. Зөв хоолдолт. Одоо дор ажил хүүхдэд оройд эрт тунтулах хэрэгтэй. 10 цаг ихт хүүхд үндсэн байх ёстой. За тэгээд тэр одоо техник хэрэгслээс сол байх ёстой. Одоо хин дуртай хүүхдэд ойлг нь бол гаргацсан өгчтөг. Иймэрхүү буруу дадал жаншил их байгаа юм чинь одоо ердөө эцэг эхчүүдэд ард иргэдэд эн чинь нэг талаар эрүүл мэндийн боловсрал муу болгож дэн л гэсэн үг шүү дээ, тий. Тий. Одоо ингээд та одоо зарим нэг жишээг одоо дурдвал одоо мэдээж нэр юу дурдахгүйгээр тий. Одоо яг үнэхээр одоо ингээд буруу үйлдэлээсээ болоод одоо ямар ямар асуудалтай тулгарч ийн хүүхдүүд тий. Зарим нэг юм одоо бас жишээтэй яриулах хүмүүс бас жишээ нэг юм болоо гэж одоо тийм одоо ингэж 2 хоногийн өмнө надад нэг хүүхд төрж үзүүлж байгаа. Тэгээд жишээсээр айгүй их өөрчлөлттэй хүүхд төр ирж штэ. Бактер гарсан, янз бүрийн давсууд гарсан. Тэгтэл ердөө ингэж хараад хүүхдийн царай гарахаар бас нэг эрүүл хүүхдийн царай тий. Одоо яг манай бөөрний эмгэгээр өвчлсөн хүүхдийн царай ойрч шал өөр байж багхгүй юу? Дор ажил зав хөц сэлгийсэн, нүүрэн сэлхийсэн ч юм уу. Хавантай ч юм. Тий, жоохон цонгхөр ч юм уу те. Тэгэл үзэл би за ер нь эмийн хэрэглээ хэр байдгүй, ямар хоол унд өгдөг гэхээр дандаа л унтааж уу суудаг. Тэгэхээр тэр эрзэн чихэрх дандаа пайн эддэг гэж байгаа байхгүй юу?
Тэг чинь бүр гимтэн хажуугаар нь бас маш удаан хоол боловсруулах эрдэнд маш удаан хугацаанд байж тэр чинь шимэгдэг чихэр штэ тий. Тэг чинь жишээ нь удаа манай ээж нар манай ер нь эцэг эхчүүд чинь гараал цэцэрлэгээс нь аваад сургуулиас нь аваад нөгөө л чихтэй ундаа нөгөө чихрүү тий. Бид нар чинь яг манай бөөрийн өвчний хувьд бол бөөрийг тэгж гимтээдэг. Тийм төлхөө хэргэлдэг хүүхдээ чинь шээсэр чинь маш олон төрлийн давсууд гарчсан байдаг. Тэгэл нүүрэнд нь тийм сая би хэлсэн шүү дээ. Тийм бүх төрхтөө явандаа нуруугаар өвддөг болно. Тэг бөөрний завсар гэдэг юм гинттэй маш удуул цустай шээх ч юм уу те. Тийм одоо жишээтэй. Тэгэхээр өдөө ихэнх хүүхдүүд эцэг эхчүүд яг тиймэрхүү тохиолдол бол их байдаг. Тэгэхэд л нөгөө л холтой холбоотой юм аль хэрэлдэг. Нөгөө л замраггүй эмийн хэрэглээг л хэлдэг. Бараг нэг турдаг. Бүр амар голчил шалтгаалаад байгаа ерөөсө хоёр л асуудал байгаа юм биш үү ерөөсө баг тий үндсэн том гэх юм уу буруу хооллолт байгаа дээ тий хэрэг буруу хооллолт шүү дээ тий эмийн хэрэглээ байгаа тий эмийн хэрэглээ буруу хоолтыг л одоо манайхан засчгүй ганц бөөр биш ер нь л бусад эрдэнэ систем юм тий эмээр тэг чирүүчүүлэхийн оронд хүүхдээ сайхан аар салхинд гарах хэрэгтэй зөв хооллох хэрэгтэй зөв амраах хэрэгтэй тий тэгэд улиралт нь тааруулж хувцлах хэрэгтэй тэгэхгүй бол дор хаяд наатлын л одоо ханиа томунаас сэргийлсэн шүү дээ тэр чинь тий. Тэгэхээр ердөө амьдралын зөв хэм маяг гэдэг чинь айгүй чухал. Тэгэл нууд замбраагүй хоолмонд замбраагүй одоо нөгөө нэг одоо сүлүүд төр нууд техникийн хэрэглэлээ хэрэглээ тий утас телевизэр дэлгэцгээл тий. Аа тэгэл нөгөө хоол хүнс тэгэл нөгөө ийм одоо би бүр тэгэд би гайхаад үгүй ердөө бид нар ч юм бол ингэдэг ч Монгол улсад том эмийн лаборатори байна. Тэргээр ороо шинжилгдээд Монгол улсын зайлшгүй шаардлагатай эмийн хэрэг чагсаалсан орсон юм аа бид нар бичдэг. Тэгэд ээж нар ч дураараа энэ тэндээс юм авчраад өгөөд өгдгийг тэрийг би гайхаад үгүй. Бид нар эмч хүмүүс бол ердөө тийм л шаардлага. Монгол улсын зайлшгүй шаардлагатай эмийн судалгаачсан байгаад байгаа шүү дээ. Бас тий. Тэр Монголд орж ирэхэд мэрэгжлийн хяналтын том лабораторид лабораториор шинжилгээнд орвол тэгэд им эмнэлгийн хэрэгслийн агентлаг тусгаар экспертүүдээр дүгнэлт хийлгээд тэгэд Монгол улсын зайлшгүй шаардлагатай эмийн чагсаалтанд орсон эмийг л одоо эмчнэр бид нар бичдэг шүү дээ. Тэгтэл ард иргэд яаж дураараа им авч хэрэглээд байгаа юм зүтэй. Ямар ч гарал үүсэлтэй мэдгүй шүү дээ. Тэгэд хөөхтэй хордогод шүү дээ. Би бас энэ дээр яг танаас нэг эмнэлэг дээр асуучих та эмчүүний хувьд бас эцэгчүүдэд хэлээч манай хүүхэд ингэж ээ наа. Одоо энд нэг ингэчлээ, тэр нь өвчлөө. Яах вэ гэе Facebook дээр аявуух бичсэн тохиолдол байдаг. За яах вэ одоо нөө манахны дунд ийм өгөөдөг штеп нөгөө нэг жор үтсэн эмчээс зовлон үтсэн чагунц гэж үг байдаг тий. А гэхдээ одоо цагт тэгж бас хамаагүй тэгж нөө тойлширч болохгүй юм болов гэсэн бодол надад байдаг. Энд дэр та яг эмч хүнийхээ үүднэс эцэгчүүдэд хэлээч тий. За би яг л над гэж бас ярих гэж байсан. Шүтэлд сошиалт бол тэмэл таг. Харин тэнд. Шүтэлд тэнд юу эмч нар тэр болон тэрүүнд хариулт өгөхгүй байгаа. Ингээд тарж яах вэ? Болохгүй шүү дээ бид нар тийм шүү дээ яг үнэ. Тий. Ингээд тараад байхаар иргэдэл хариулт хэлээд байгаа. Тим юм уу, ийм юм уу. Үгүй ээ, тийм бишээ. Тэр бүх өвчин чинь өөр өөрийн онцлогтой. Хүн бүр дээр өөр. Тий. Онцлог. Онцлог нь хүн бүр дээр өөр. Тэр өвчнийг үүсгэж байгаа үүсгэгч нар өөр вирус байна уу, бактери байна уу, өөр одоо үүсгэгч байна уу, өвмцтэй. За тэгэд тэр өвчний явц одоо сайн хэлсэн ч та хүний ерөнхий биеийн байдал, нас тэ одоо чи манай саяхан хүчин дээр хүүсээ ялгаа байхав үсттэй. Тэгэхээр бол тэр сошиал бол эмч бишээ тэ. Тим учраас ээж нар хүүхдээ өвчлсөн тохиолдолд бол хамгийн анхны шатны эмнэлэг өрхийн эмч байна шүү дээ. Эмнэлгийн байгууллагад л хандах хэвээр. Түүнээс биш. Тэгэл ингээл тэр хариулт хэлж байгаа эмнэлгийн биш хүмүүсийг харж ахтал одоо тийм ургамлч юм уу, тийм ийм ингээд дураараа өгöd байгаа байхгүй юу? Тэд нар чинь нөгөө өвчний чинь хүндрүүлэхээс эмчлэхгүй шүү дээ. Тэгэхэр чинь өвчин өвчний гарал үүслээр өвчин өөр төрлийн бактери, нянгаар, вирусээр үүсгэгддэг. Тэ? Тэгэхэр ямар өвчин? Тэрний тулд ягаад эмч гэдэг хүн байгаа? Тэр чинь ялган онцлогч те яг шаардлагатай шинжилгээгийн аваад үзлэгээ хийгээд ялган онцлогоо хийгээд аль өвчнөө үгээд ямар им эмчилгээ хэрэгтэй. Жишээ нь одоо бөөрийн өвчний үед тэр бактерийн гаралтай өвчний үед бол хин дураараа ороод
одоо амслын ч юм уу, сэвтрийн ч юм уу одоо тий, одоо хүмүүсийн мэддэг тэр имийг уухгүй штэ. Манай тэр бөөрийн бактерийн гаралтай өвчний үүсгэж шал өөр юм байна. Гидсний төрлийн одоо тэм бактериуд байдаг. Тэр олон төрлийн бактери байдаг. Гэтэл зарим юмнууд ч тэр бактерид бүр ингээд тасал болчихсон. Тэсвэржилт үүсчихсэн байдаг байхгүй юу? Одоо ард ирэгч гэсэн мэдж байгаа шүү дээ. Антибиотикийн цосгүй хэрэглэнээс болоод антибиотикийн тэсвэржилт их үүсэд байна гэдэг тийм. Тэгэхэр чи бид нар одоо ханиа тумны үү. За тэр хүүхдний халуур л да. Хоолоо нүдлээ. Нус хойчлоо. За яах вэ гэлд нөгөө асууж шүү дээ тийм. Тэгтэл тийм антибиотик үг гэлж хэлчихвэл буруу шүү дээ тийм. Вирусын гаралтай эмгэгийн үед бол антибиотик амьсгалын дэд замын эмгэгийн үед эхлээд антибиотик эмчилгээ хийхгүй. Гэтэл нөгөө амьсгалын наа өгч юм уу тийм. Тэрийг үг гэл заадаг. Тэгэхэр ердөө өвчин гэдэг чинь өөрийн өөр үсгчээр үсгэдгээ явцсан өөр байдаг. Тийм учраас өвчин эмгэгийн байгууллагад танд сошиалор биш. А эмгэг хүртлэ яах вэ? Тэр хүү ээж нар яг хүүхдээ дулдаа хувцалсан, хоолыг тохируулсан, шингийн юм сай уулдсан, тий? Сэргааг морьсан юм шүү дээ. Одоо нус их гожтой бол гожиж бол хамрын сайхан цэвэрлсэн, тий? Амслын дээд замын чөлөөлсөн, хоолоо өвдчихвэл бол хүүтний юм өөхгүй, дааруулахгүй гээл. Тий, анхан шатны тийм асархай сувилгаагаа хийгээд тэгэхэд эмнэлгийн байгууллага та хандах ёстой. Тэгэхгүй тэр сошиалор би минэсээ тэгж зөвлөгөө авдаг гэдэг чинь туйлын буруу. Асархаасаа бараг залхуураа шууд л эмчээс л зөвлөгөө авал ямар нэг юм гялсал уучих юм бол тэр өвчин хүүхдэд ядраа зовоохгүйгээр хурдан идэгчих гээд байгаа юм болол эдгэх гээд байгаа юм болол гэж би тэр одоо хүмүүсийг хараад идэгэн шүү дээ. Тэр тэд нар чи идгэх биш. Нөгөө өвчнийг бүр хүндрүүлдэн шүү дээ. Хүндрүүлнэ. Нөгөө шинж тэмдгийг нь бал галдаа. Ингээд тий. Өөрчлөлт. Тий, өөрчлөлт нь байна тий. Баахан болсон болоогүй антибиотик уугаал өөр янз бүрийн юм уугаад ирдэг. Нөгөө одоо чинь одоо халуураад вирусын гаралтай бус бактериалын гаралтай бактерийн гаралтай өвчнөнд тусаад халуурч чана гэж бодъё л да тий. Тэгэхэд чи нөгөө замраагүй антибиотик тэр үүсгэж мэдрэг биш антибиотик хэрглэж хэрглэж ирдэг. Тэгэхээр нөгөө хүүхэд нь халдварчсаар халдварцаар нөгөө өвчин улам хүндрэлтэй байдаг. Тийм шин тэмдэг бүдгэрэл ороод ирэх гих жишээтэй. Тийм учраас ердөө иргэд болвол хүүхдэд өвчлсөн тохиолдолд түрүү миний хийсэн гэрээр хийхтэй асархай сувилгаагаа хийгээл эмнэлгийн байгууллагад л хандах хэрэгтэй. Чөлөөтэй шүү дээ. Өвчин эмчнэр өдөр хөөрхий орой болтол ажиллаж сууж байдаг тий. Хагсаа бүтэн санд заримдаа ажилладаг. Тэгэхээр анхан шатны эмнэлгийн байгууллагад хандах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр хэрвээ үнэхээр одоо анхан шатныхаас одоо давах хэмжээний асуудал байх юм бол дараагийн шатлын эмнэлэгт ч гэсэн хандгаад үзэх. Дараагийн шатлын эмнэлэгт хандах. Манай эхнэлцийн төв бол одоо ирсэн хүүхд толгоныг үзгээл тэгдэг. Тий. Тэгэхээр бид нар чинь үзэл одоо манад хэвтэх шаарлахгүй болвол дүүрэг дүүрглүүн ингээл зөвлөгөөг нь өгөл явуулдаг штэ. Тий. Түнэс нь шүцэхгүйгээд хөхгүй байгаа үст тэ. Тий штэ тий. Тий. Тэгэхээр чинь тийм дараалал байгаа юм чинь ердөө тэгж бие биенээс дураараа тэгж болохгүй. Одоо яг нэ таны одоо бидний өнөөдөр ярьж байгаа сэдвийн хүрээнд хэрвээ хүүхдүүд эцэг эхчүүд хүүхдтэйгээ яг энэ одоо өсөх замын энэ халдварыг тоохгүй тий удааш одоо удаа явуулсан одоо шинж тэмдгийн шал өөр юм хэрэглэж одоо дамжуулсан ийм тохиолдолд ирээдүйд ямар эрсдэл хүлээж байгаа вэ? За одоо яг манай бүх шээсний замын эмгэгийн хувьд болвол одоо шээсний доод замаас эхэлнэ гэсэн шүү дээ тий. За ингээд дээшээ өгсөөд шээсний сүв өрөөсүүдэд давсга өрөөсүүлээд бөөрөнд очиод бөөрнийхээ бөөрөө өрөөсүүлнэ. Тэгтэл тэр дандаа одоо ингэ хүндрээ явж байгаа гэсэн үг шүү дээ тий. Тэгэд бөөрөнд очиод бактерийн гаралтай бөөрний өвчин болвол эхлээд чочмог байжгаа дараа нь ингээд хэдийнэ архаг байдал шилсэн үед очиод идэг. За нэг ийм тоо баримт байдээ. Насанд хүрэхсэд энэ өвчнөр 8.5% өвчлөдгийг 50-75% нь бүр хүүхэд насндаа илэрт эхэлчихсэн байдаг. Тэгэхээр чи нөх архаг байдал архаггүй орсон өнөө очиод байна шүү дээ тий. Тийм учраас л ердөө өвчнийг альваа өвчнийг эхлэнгүүтэл эрүүл мэндийн систем тандаж эмчилгээ ажиллагаагаар зөвлөлт хийх ёстой байхгүй юу? За манай энэ өвчнүүд хувьд бол тийм байдаг. Тэг архаг байдал шилдсэн байдаг. Тэгэл нөгөө одоо Монголд бол ер нь манай ард түмэнд бол энэ өвчин нэлээд төвөмөл байдаг. Тэгэхээр чи нуруу лөөгээл яваад байдаг. Би бөө миний бөөр өвддөг гэдэг ихэнх хүмүүс тэгдэг. Өвддөг гэсэн ирнэ тэгээ зүгээр л яваад тэгээ эмчилгээ хийлгээгүү байдаг, үзүүлж үзээгүү байдаг тий.
Тэгэхээр яаж өвддөг юм хэр нуруу чилдэг, шээс үнэртэй гардаг, шээс өтгөн гардаг ч юм уу те. А заримдаа үй үй халуурдаг, эднэр чинь ердөө өвчин хүндэрсэн шинжтэй. Тэр өвчин архаг байдалд орсон шинж. Тэгэд энэ өвчин бол явандаа ингээд бүрэн тутагталд ордог бас. Тийм учраас эртэл эмчлэх, эртэл оншлох ёстой. Тэгэхэр хүүхэд насанд байгаа үстэ, тийм. Хүүхэд насанд л одоо бага насанд нь, өсвөр насанд нь. Ялангуяа охтууд бол одоо энийг яг өсвөр наснаас эхлээл эрүүл ээжээс бид нар эрүүл хүүхэд авах ёстой. Одоо ингээд жирэмсэн ээжүүд бол яг бөөрний манай энэ бактерийн гаралтай халдвараар өвчлсөн тохиолдолд жирэмсний сүлийн хагасд бол энэ сэтрэх магадлал өндөр байдаг. Тэгэлд хавгандаг, даралт гисдэг. Энэ хожоо орлог хэл явчдаг шүү. Тий, хожоо орлог. Байх ёстой юм шиг л өвлөж аваад байдаг шүү. Холдуул бөөрний өвчнөөс л болол тэгээд идэх байхгүй. Тийм учраас ердөө яг өсвөр насны охтуудад яг тэр бэлгийн божилтын насан дээр нь тэр шээсний доод замын халдвараас сэргийлэх ёстой. Доод замын халдвараас сэргийлэхэд бол хамгийн нэгдүгээр ойр дотны хүнийг би ээж нар игээд байгаа шүү дээ. Тий. Одоо сайхан эрүүл мэндийн зөвлөгөө өгөх ёстой шүү дээ. Тэд нар чинь тэр насыг тулаад гарсан шүү дээ, тий? Тий, тэгэхээр шингэн юм сайвж авах хэрэгтэй, доороосоо дарахгүй байх хэрэгтэй, доороосоо цэвэр явах хэрэгтэй, бандажгаа ингэж зөв сонгох хэрэгтэй, тий? Даун. Аа тэгэхээр бандажгаа одоо өдөр тутам солих юм уу, 1-2 хоноо солих юм уу? Бэлэг хэрэгтэй усан дорхтой дандаа уртаас нь хошоо чиглэлтэй угааж яаж шүү. Аа та хэрэглэж байгаа савн, шампун бас айгүй чухал. Харшил өгөхөр зүйл байвал тэд нар чинь нөгөө нэг шээсний доод замын тэр бэлгийн уруу дүтрийг одоо харшил үсээ тэнд цагтнаа үсээд маажаад улаалгасан бас тохиолдол орж ирдэг тий. Тэгээд нөгөө бүтрээ шээсний сүв хүүхдийн бүхс энэ гурав чинь ингээд зэрэгтэй ингээд ойрхон байдаг шүү дээ тий. Яг нөгөө энд багтах гэж ярьдаг шүү дээ тоогтууд их бол тий. Тий. Тэгэхээр бол тэнц чинь бараг л 3 эрэгтэн л гимтээдэн шүү дээ тий. 3 4 эрэгтэн тий. Тийм учраас тэр тлийн сайхан зүлгөө өгөөд октоодыг одоо баташка өөрийн гараараа угаагараа самгийн сайн гаргаараа гэх жишээтэй тэр нийтийн нөгөө нэг өөрийнхөө нөгөө нэг юунд шүү дээ. Угаалны шинж биш тий. Тэгэд энэ юм л зөвлөгөө өгөх хэвээр. Тэгэд хүүхдийн шүд ирүүл байх хэвээр. Хоолоо ирүүл байх хэвээр. Өөр босод тийм бактерийн гаралтай халдвараас аль болохоор зайлсхийх. Хамрын камерын хөндийн өрөвсөл тий. Чихний өрөвсөл, дунд чихний өрөвсөл эднэр бол хүүхд төгөөмөл байдаг шүү дээ. Тэгэхээр чин эднэр чин л эцэс тэгэл бүрээ хүндтэх өвчний өвчлөл болоо явчихдаг байхгүй юу? Тэгэхээр хамрах фитүрсэн үед бол бичүүг яаж гарах вэ? Анхан шатны эмчилгээгээ гэртээ хийгээд тэгэл мэрэгчлийн эмчилтэл хандлах ёстой. Тий. Одоо ингээд зарим хүүхдүүд ингээд ирээд үзүүлж хахт энэ камерын хөндөд өрөвсөлтэй хүүхдүүд бас нэлээдгүй л тохиолдчихл байгаа. Тэгэхээр чи манайх нөгөө нэг вирусын гаралтай халдвар амьсгалын дээд замын халдварын үед хамар их удаа хугацаагаар тий бичүү явснаас тэгэл хамар зурвсэл тэгэл чихэн өрөвсөл дунд чихний бас өрөвсөлтэй хүүхдүүд нэлээд явдгийг тэгэл бид нар энийгээ заавал эмчилүүлдэрээ. Хэвцсэн тохиолдолд нь хамт ингээл мэрэгжлийн эмчийн дуудаал зөвлөгөө авч эмчилүүлдэг тий. Тэгэхээр ийм нэг хүүхдэд бага насны хүүхдэд түгээмэл тохиолддог нэг тийм нэг одоо бүр архах байдалтай шилжчихсэн өвчнүүдийг л сайн эмчлэх ёстой. Эмчлэх ёстой. Тэгэл дараачийн дугаарт нь хоол унтан дээр сайн гарах ёстой. Шингэн юм ер нь баг уулддаг. Ингээл ажиглаж явах нэг чухам дааж үсгэн өгч жишээтэй тий. Тэрүүн дээр анхаарах ёстой. Бусад шингэн юм. Буцалсуу хар цаа тий. Шингэн юм сайн уух тусам хүүхдийн хордлох талигдана. Ялангуяа амьсгалын замын өвчний үед бол ё ханиалга багсна, цэр шингэлж өгнө. Манай бөөш шээсний замын өвчний үед бол шээсний урсгал сайжирна, гарс нэмэгдэнэ, бөөр цэвэрлэгдэнэ, хордлох тайлагдана гэл. Тэгэхээр эцэгчүүд бол тийм л зөвлөгөө өгөх ёстой. Яг тэгжл асра суйлган дээр анхаарах ёстой байхгүй юу тий? Им өхөөс илүү тий? Яг үнэ. Тий. Шингэлж суйлгаж чухал. Тий, асра суйлгаж. Эмчээс би бас нэг юм асууя. Ингээ хараад хахад хүүхдүүд айгүйх нөгөө шээсээ айгүй удаан бариад байгаа мó гэмээр харагддаг. Энэ юу нь ямар нөлөөтэй вэ? Шээсээ зарим нь одоо аль өглөөл гэрээс гарахтаа шээсээ өдөр хүртэл шээгээгүй ч гэдэм юм те. Магадгүй бас одоо сургууль дээр ариун цэврийн байгууламж хүрэлцээ мó ачаалал ихтэйгээс бизнесгүй тохиолдолч байгаад ах шиг байдгийг энэ дээр та юу хэлэх вэ? За энэ бас айгүй чухал.
маш судал байхгүй юу. За шээсний гарц бол бас тухайн хүүхдийн уусан шингэний хэмжээтэй бас ялгуултай байж болно. Өгшингөө уухгүй хүүхд байхад байдаг шүү дээ тий. Тэгэхээр өөрөө хүүхд чинь өдөртөө одоо 5-аас 90 хүн 5-аас 6 удаа шээх ёстой. За тэгэхэд шээсний хэмжээ бол насан туршид хүүхд ч гэсэн ойролцоо. Литр 1.5-аас 1.8 литр 500-аас литр 800 орчим. Хүүхд бол 1 литрээс литр 500 орчим шингэн заавал уух хэрэгтэй. За тэгээ шингэн ууж яах гэвэл нэг доор ингээл аян хаягаар ингээл гут гут залгиад байгаа шүү дээ. Амны салстай шимэгдүүлэн баг багаар ойр орхон шингэн юм бол хангалттай уух хэрэгтэй. За тэгээд шээс яг давсхад нь тэгээд шээс дүүрээд давсхны булчин агшаад тэгээд шээх рефлекс ингээд үүсгэр хүн шээх ёстой. Тухайг давсхийг бол сулгах л ёстой. Тэгэхэд одоо иймэрхүү асуулт бас бид нарт бас эсэх хүмүүс асууж илээс яана багш нь ингээд шээ их шээлэхгүй байна. Тэгтэл нөгөө шээс нэг хэсэг хурж байгаа л эргээд өлчдөгчтэй шүү дээ. Тэр нөгөө шээс нь эргээд шимгэчихж байгаа шүү дээ тий. Тэгэхэр чин тэр чин буруу шүү. Бидний шингээд энэ гэсэн үг тий. Тэхийн тулд яг л одоо давсаг дүүрэл шээс шээх рефлекс үүсэл яг л тухайн үед шээх рефлекс үүсэл хүн шээх болоод тухайн үед нь шээлэх гэж өстой байхгүй юу. Тэгэхэр манайхан чин шээсээ бариад байдаг. Тэгэхээр зарим хүүхдүүд өмнөндөө шээчихдэг тий. Тийм учраас болвол тохиолдлын тий. Багнасны хүүхдүүдийн дунд тий. Тий. Тэгэхэр чин тийм тэр чин тусгай рефлексэр ингээд төөс удирч байгаа шүү дээ. Тэр үед нь бол хүүхдийг шээлэх л ёстой. Тэгтээ хангалттай шингэн юм уулах ёстой. Шингэн юм уухгүй манай хүүхдийн шээс ингээд багасаад байна. За хэр хэмжээтэй шингэн юм өгсөн хэрэггүй. За нэг ганц хоёр удаа ч өгсөн жишээтэй. Тэгэхэр шингэн юм биээс хэмжээ хэлсэн шүү дээ. Тийм хэмжээний шингэн юм аа хүүхдтэй яг өгөх ёстой. Тэгвэл ингээд хэвийн шээс үүсэлт үүсэл яг шээх тавсаг дүүрэл шээх рефлекс үүсэхэр шээх ёстой тухайн цагт нь харин шээлгэж явах ёстой. Бариулж болохгүй. Энэ нь одоо нэг ямар нөлөө үзүүлэх өсөр одоо эрүүл мэнд талаасаа тий. Одоо шээсээ барьхснаар одоо би чингэнэ гэж яриад байгаа. Тэр чинь нөгөө нэг бас тухайн хүүхдийн сэтгэхүй бас өөрчлөлт орно шүү дээ тий. Яна одоо ингэ шээс хүрэхээр аюулгүй юм төвлөрд түшээдэг нэг тий. Тийм байдалд орно шүү дээ тий. Айцтай яна одоо ингэ шээс хүрдэг шээч чадахгүй байна. Ингээл анхаарал сулдруулах ч юм уу сулдрах ч юм уу тий. За тэгээд давсгны булчин бас ингэ агшаад шээсээ ялгуурлах гэж ах чинь гарахгүй тий. Одоо тэгэл зарим нөгөө нэг шээсээ барихгүй банк шээдэг хүмүүс байгаа шүү дээ. Ойр орхон шээгээлгүйгээд идэг. Тэр чинь нөгөө л давсгны булчингийн энэ тэр салстын үрсэлээс үрсэлтэй холбоотойгоор үүсэж байгаа шүү дээ. Тийм учраас бол ер нь хүмүүсд бол сэтгэл зүйн хувьд ч гэсэн таагүй мэдрэмж төрж байгаа шүү дээ. Тэгэлгүй. Бид нар л одоо шээс өргөдөл яадаг үлээ тийм шүү дээ. Хавчганалт хийдэг шүү дээ тийм. Тэгэл бид нар ч одоо хичээл дээр шээлгдүү шүү гэл бас нөгөө хичээл дэх та зургуусч юм уу. Ингээд багш ингээд шээхээ шээлэхгүй байх гэх ч юм уу. Яа нэгчлэр багш нарыг тэгж хэлээг хих маягтай тийм ээ. Тийм шүү дээ тийм. Тэгэхээр бол тийм ирсэр тийм. Тэгэхээр нөгөө шингэн ивэг бол зөв өгөх л айгуу чухал шүү дээ. Аяга гуд гуд ингээд залгуулалаа байвал тэгэл дорол шээс болгоод очиж. Тэгэхээр нэг састай шимэгдүүлж баг багаар ойр орхон шингэн юм өгөрөө. Гэдэг шүү дээ. За баярлалаа. Чи өөр одоо бас ямар зөвлөгөө бэ нэг зөвлөгчүүд. Нин чухал шаардлага нь одоо энэ өвчнөөс урсан сэргийлэхин тулд эртөө зөв амьдралын зөв дадал заншилт сургах хэрэгтэй. За охтуудыг ялангуяа охтуудыг болвол те эрүүл ахын тэглэн дээр нь анхаарах ёстой. За нэг номерт. За доор ижил би хэлээд одоо давтан хэлгээд баасны дараа шээсний дараа ер нь бэлэг эрхнийг дандаа уртаас нь хойшоо чиглэлтэй арчих ёстой. Хүүхдээ усанд оруулахдаа дандаа уртаас нь хойшоо чиглэлтэй угаах ёстой. Бандажгийн ойр ойрхон солих ёстой тий. Аа тэгээд шингэн юм хангалттай уулгах ёстой. Аа тэгээд тэр хүүхдийн хэрглэж байгаа нөгөө нэг кошоох, суултуур, жорлон бааныг бол сайн угааж ариутгах ёстой. Хүүхдийн хумсыг зөв авах ёстой. Гарын ариун цэврийг дээд зэргээр сахиулах ёстой. Ердөө тэр цагаан орхотох гэдээ би хэлсэн шүү дээ. Тэр чинь ердөө бохир гарын л өвчин гэж үздэг шүү дээ. Хүүхдийн хумсыг зөв авах ёстой. Хүүхдээ хоол унд идэхийн өмнө гарын угаах, дадал заншил сургах ёстой. Жимс ногоог одоо маш сайн угааж хасалж өгөх ёстой. Тэндээс ч маш их одоо бохир ордог байхгүй тий. За тэгээд хүүхдтэй аль болохоор нөгөө
хоол боловсруулах талын эрдэнэ системдэр нь анхаарах хэрэгтэй. Одоо бол өтгөө хаталт маш их болчихсон байхыг хүүхд өтгөө хатгал гэхий өтгөө хатж байна уу? Хүүхдийн хүүхдэн суулгаж байна уу? Тэр тухайн үед нэмчид үсвэл зөвлөгөө авах хэрэгтэй. Өтгөө хаталттай хүүхд их байгаа учраас ердөө өтгөө хаталтыг хамгийн зөв бид нар бол хоолоор л засчих нь шингийн юм уу хөх өтгөө гэдсний гөрөлцөх болжгүй сайжруулах хоол унд өгөхтэй. А тэрүүн дээр нь анхаарах ёстой. Тэгээд бид байгаа архаг голомтуудыг бол тухайн цаг үед нь эмчлэн эрүүлжүүлэх ёстой. Ингэж байж л хүүхэд эрүүл өснө. А тэр эмийн хэрэглэн дээр зөвхөн анхаарах ёстой. Шаардлагагүй тохиолдолд бол тэр витамин гэдэг чинь бас нэг эмийн төрөл. Тийм учраас тэр эмчийн жороор олдох ёстой. Одоо тэр витамин D-ийн бас их засгүй хэрэглээ байна. Витамин D бол уун зөв гихтээ витамин D-ийн одоо ихтэл бол баг багтаасаа илүү мөө. Тийм учраас бол эмчийн завраар л уух хэрэгтэй. Одоо бас хэдэн өдрийн өмнө нэг ээж 4 настай хүүхдэд витаминтэй өгч байгаа. Витамин дэга байн гууж байгаа. Хэдэр удаа 4000 эдэнэс өндөр байхгүй юу? Том хүний том гэж ойлгодог ч тийм тэгж өгч байгаа байхгүй юу? Тэгэхээр ердөө тэр дураараа витамин хэрэглээч гэдгийг л энэ эцэг эхчүүдэд зөвлөмөр байна. Дураараа витамин хүүхдэдтэй хамаагүй юм уу? Тэр 4000-ыг өөрөө уугаад үзэлдэ тээ гэх юм. Тэгэхээр иймэрхүү тэгэд хүүхдийн ха тэр одоо тэр амралт чөлөөт цаг хүүхдээ чирүүлжүүлэх дээр л анхаар. Тэг хөдөлгөөний амслаас бол тэр илүүдлж ин хоолттой холбоотойгоор илүүдлж ин тархалт үсэж дэн штэ тий. Тэгэхээр үүдээ эрүүл хүүхдтэй хүүхдээ эрүүл байлгуул эрүүл ахын дадалж аншилтал сурах. Түүнээсш ийм өгөөд хүүхд эрүүл болохгүй тэр их замраагүй хэрглэж байгаа витамин өгөөд хүүхд эрүүл болохгүй эсэргээрээ хүүхдийг хурцлуулдаг шүү дээ. За ийм л зөвлөгөө өгье. За баярлалаа эмчээ. А манай өнөөдрийн бас гэгийн эрүүл мэндийн подкастад мань оролцоод яг энэ өсвөр насны хүүхдийн хүүхдүүд рүү чиглэсэн эцэг эхчүүдэд бас мэдлэг мэдээлэл олгосон ийм одоо ярилцлага хийсэн танд баярлалаа бидний урилгыг хүлээвсэнд. За баярлалаа. Бас бидэнтэй хамтраад хүүхдийн хүн ардын эрүүл мэндийн төлөө тий ийм сайхан нэвтрүүлэг хийж байдаг танаа хамт олонд их баярлалаа. Тэгээ хүүхдийн төлөө хамттай гэдэг уриагаар төгсгөлээ. Тийм яах баярлалаа танд. За баярлалаа. Бүгдийг хүүхдийн төлөө хамттай мэдээж энэ өрөө бол үнэхээр гоё өрөө байна. Баярлалаа юм чи тийм. За тэгэхээр бидний ярилцлагаас бас үзэгчд маань эцэг эхчүүд маань ялангуяа бас нэг зүйлийг ойлгосон баг хүүхдтэд мэдээж асаргаа суулгааг маш сайн хийх нэн. Өнөөдөр таны хүүхдтэд олгосон эрүүл мэндийн юм одоо зөв дадал хэвшил ирээдүйд одоо таны хүүхдийг аюултай аюултай актер өвчлөлөөс одоо сэргийлэх алхам хамгийн ихний алхам юм шүү гэдгийг бас яг энэ подкастараа дамжуулж бас эцэгчүүдтэйгээс хэлмээр байна. За ингээд үзэгч та бүхэн маань бас хэрэгтэй зөвлөгөө мэдээлэл одоо авсан гэж санагдсан бол манай гигийн эрүүл мэнд одоо энэ подкастыг манд бусдад хуваалцараа сонссон дууснаа бас ойр дотныхондоо хэлж ярьж бас одоо нэг хүнийг ч гэсэн бас эрүүл мэндийн боловсралтаа болгох гэдэг бас таа ч бас хувь нэмрээ оруулаарай гэж хэлмээр байна. Ингээд энэ удаагийн подкаст маань энэ хүрээд өндөрлөж байна. Баяр та үзэгчтэй.